Яг одоо Монгол улсын нийслэл Улаанбаатар хотод 19 цаг 15 минут болж байна. Харин Солонгос улсын нийслэл Сөүл хотод 20 цаг 15 минут болж байна. Солонгос дахь монголчуудад зориулсан хэрэгцээт мэдээллүүд, өдрийн онцлог пост, сонирхолтой бичлэгүүдгээд Солонгос дахь монголчуудад зориулсан шууд эфир танд хүрч байна. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч дуусашгүй баяр баясгалыг яг одоо мэдэр. Гадад вилла төсөл 7713 33 55. Та Цобо хаус Facebook пэйж рүү зочлоод үзээрэй. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Ирээдүйн жишгийг өнөөдөрт Egulen Systems Америк нэгдсэн улс дахь Монгол технологийн компанийн хувьцаа эзэмшигч болоор та хөрөнгө оруулаад жил бүр 10,000 долларын өгөөж хүртээрэй. Egulen.com. Та бүхэндээ өрөөмд хүргэе. Солонгосын тухай бүгдийг мэдээлэх солонгын орноо нэвтрүүлэг мөн эхэлж байна. Хөтлөгч Чамбат. Хөтлөгч Шанцалдуулан ажиллаж байна. За тэгэхээр нэвтрүүлгийнхаа эхэнд өнөөдөр өрх мэдээллийнхаа товчийг танилцуулъя. За та бүхэндээ коронавирус албан тохиолдолн Солонгост ганц бие амьдарч байгаа хүмүүст тусалцаа үзүүлэх бас шинэ хөтөлбөр хэрэгжүүлж эхэлж байгаа. Манай мэдээллийн талаар дэлгэрэнгүй хүрэхээр бэлдсэн байгаа. За онцлог постны үед ковидтай холбоотой журмууд цуцлагдсан. Тэгээ журмууд цуцлагдсан өдрийн орой бас юу болж байгаа талаар постыг бас онцлохоор бэлдсэн байна. За миний мэдээллийн хувьд 10-аас 14 хоногийн дараа шинэ коронавигийн хувилбар өдөрт саяас дээш тарах магадaltaй гэсэн бас юм мэдээлэл байна. Үнийг танилцуулах болно. За постын үед пицца зарна гэсэн пост байна. Онцлог видеоны үед 5 дугаар сард аялах тохиромжтой шилдэг 5 газрыг бол санал болгож байгаа. За эхлээд цагаар мэдээлэл хүргээж хажууд 16 эмтэй цэлмэг, бусаад 19 эмтэй цэлмэг байгаа маань. За яг одоо сүүл нэмэх 16 эмийн дулаан, өнөөдөр өдөртөө нэмэх 23, шөнөдөө нэмэх 7 эмийн дулаан баг зэргийн үйлчлэг байгаа юм байна. Үргэлжлүүлэн наавханд ханшийн мэдээлэл хүргэе. Хаан банкны албан хажаар бүгд найрамд Солонгос улсын вон 2.47 мөнгө, бэлнээр авах нь 2.33, бэлэн бусаар авах нь 2.41, зарах нь 2.65 тай байна. За мөн нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар дуусчгүй баяр баясгалыг яг одоо мэдэр хадат вилла төсөл хамтран ажиллаж байна. За мөн дахиад хамтран ажиллаж байгаа байгууллага байгаа. Ирээдүйн жишгийг өнөөдөрт Egulen Systems хариуцлагатай компани хамтран ажиллаж байна. За нэвтрүүлгийн эхэнд сонь сайхнаа уулздаг байгаа. Тэгэхээр Чимбахар сонь сайхан юу вэ? За мөн сонсогч нар маань сонь сайхан юу вэ? За сонь сайхан бол манай бас нөгөө сайн дурын байгууллагын өнөөдөр нэг арга хэмжээ 7 сард болох одоо чуулган улстай холбоотойгоор зураг авалт хийнэ гэдэг хичээсэн. Тэгээ бид нэр бас бүгдээрээ нөгөө ажил хийдэг болохоор ажлынхаа бус цагаар уулзна хэрэг оройн цагаар л уулзаж таарах гэж байгаа. Тэгээд азар зураг авах газар маань бас Солонгос зураг авдаг одоо тэр чиглэлээр танилцсан залуу маань бас энэ дээр студ байгуулад ажиллаж байгаа юм байлээ. Тэгэхээр ер нь үе үе бас хүмүүс таарлахаар одоо ялангуяа өнөөдөр ч гэсэн нэг MJ-лэр одоо сонсогчдын групп дээр сэдв оруулаад одоо өөрсдийнхөө хамгийн сүүлд дарсан зургаараа давлгаалцгаая гэдэг бас юм сэдв оруулсан. Манай сонсогч маань бас сор кимчи гэж оруулж байсан. Ер нь Солонгост байсан хүмүүс маань энэ дээрээ өөрсдөө бизнес хийж байгаа болон иймэрхүү хуваараа ажил хийж байгаа зүйлүүд нь таарлахаар аль болохоор бас дэмжих юмсан гэдэг юм бодол төрдөг. Тэгээ хаяа бас ирээд бол тиймэрхүү зүйлүүд бол таарлагддаг. Одоо ажиглагдаад байгаа. Тэгэхээр өнөөдөр бас нэг тийм газар бол очих юм сонирхолтой байна. Чамар сонь сайхан юм байна. За надаар сонь сайхан айхтар том сонь сайхан бол өнөөдөр нэх болсонгүй. Тэгээ өглөө ажил руугаа таксид дэж ирсэн. Таксины үн их нэмэгдсэн байлээ. Уг нь яг 3,000 гардаг гэсэн чи өнөөдөр 4,000 гараад тэгээд жоох уулга алдсан чи 500 татаад тэгээд 3,500 өглөө ажил руугаа таксид дэж ирсэн. Тэгээд бас яг үнийн өсөлт бол байгаа л да. Гэтэ бас өчигдөр 3,000-аас өнөөдөр 1000-аар нэмэгдэхээр өглөө золтой шоконд орцсонгүй. Харин нэг тийм бас бензин нэмэгдсэн гэдэг юм яваад байна. Ер нь бол юу юм бэ лээ? Жохон ингээд татаа тунгаа маягийн. Одоо яг та яг илүү авах гээд байна уу да гэл. Нэг жохон тэгэнгүүтгүй ахын тэгээгүй штэ гэл. Нэг тийм татаа тунгаа болж байгаа. Тэгээ сүүлдээ яг сайхан дундаа хийгээд дуусаад гайгүй ажил дээр ирсэн. Тэгээ өглөө жохон ажилдаа яжгаад хоцрох гэдсэн. Тэгээ өнөөдөр бол хоцроогүй. Ажилдаа ирсэн. Ийм хүү сонь сайхан тавина. Тэгээд MJ радиогийнхаа сонсогчдын групп дээр итгэвтэй пост оруулж байгаа. Тэгээ сонсогч нар маань бас миний постн дээр итгэвтэй гоё сэтгэл үлдээгээрээ гэж хүсэж байна. Сонь сайхнаас гэвэл. За тэгэхээр эхний мэдээлэл хүрэхээс өмнө хоёул сэтгэлээсээ бас уншия. Дуканаас сүрийн маань орой минь 3 гэсэн байна. Орой минь төргийн ганаа төмөр отролон гандлага сонсогч маань орой минь хүрсэн байна. За маань дуканаас сүрийн сонсогч маань Чимбаши хувцас солиод байгаа мó гэсэн байх шүү. Та хувцаанаас солиод байгаа юм яа да. мэдхгүй. Яа да юу хүмүүс өмсөд байгаа юм яа да.
За тэгээд цэгээ сонсож маань хай гэсэн байна. За мөн ган тунгалаа сонсож маань сайн уу орой мэндэ гэсэн байна. За орой мэндийг хүргье. За ингээд та бүхэндээ эхний мэдээллийг хүргэе. Зөрөнтөр Удааны Солонгос улсад коронавирусын халдварын 111,319 тохиолдол шинээр бүртгэгдсэн байна. Онцлог мэдээллийн хувьд Солонгос улсад ганцаар амьдарч байгаа хүмүүсийн тоол нэлээд нэмэгдэж байгаа. Сүүлд гарсан судалгаан дээр хүндэслэхэд 6 сая гаруй иргэд Солонгос улсад ганцаар амьдардаг юм байна. Тэгэхээр энэ ганцаараа амьдарч байгаа иргэдийн хувьд бол тодорхой хэмжээнд бас нэг аюулгүй байдал гэдэг маань их чухал байгаад байна л да. Тэгэхээр суулгатын зүгээс ганцаараа амьдарч байгаа хүмүүсийн аюулгүй байдалд тус нэмэр болох үүднээс шинэ хөтөлбөр хэрэгжүүлж эхэлж байгаа юм байна. За тэр нь юу вэ гэхээр шөнийн оройн 9 цагаас эхлээд за шөнө дунд 2 цаг хүртэл өмнө нь цагдаа байж байгаад ажилласаа одоо дэвтүртэй гарсан. Эсвэл таеквондо болон жудо, за эсвэл спортын тамирчид гэх мэтчлэн хүмүүсээр баг бүрдүүлээд зарим хүмүүс нь 2-2-ороо нэг баг болоод саяны хэлсэн 9-өөс 2 цагийн хооронд ганцаараа амьдардаг хүмүүс ихтэй гудамжийг ингээд ер нь бол эргүүлээ хийх юм байна л да. За тэгээд энэ байдлаар гудамжийн цогт байгаа ч гэдэм эсвэл ганцаараа байгаа хүмүүсийг айлгаж сүрдүүлсэн хүмүүсийг барай цагдаад мэдэгдэх юм байна. Тэгээд өнгөрсөн оны 2 сард өнгөрсөн онд за 2 сарын турш яг энэ хөтөлбөрийг хэрэгжүүлсэн. Тэгээд нэлээд үр ашигтай байсан гэж байна. 161 хэргийг илрүүлээ цагдаагийн байгууллагад мэдэгдсэн байна л да. Жишээлбэл согтуу за тэгээд одоо ганцаараа амьдарч байгаа хүмүүсийн хаалгыг тогших за эсвэл бас галтай холбоотой ч гэдэг юм уу гарч байгаа асуудлуудыг бол дээр иргэд шийдвэрлэхэд нэлээд тус нэмэр болж байгаа маань. За энэ мэдчлэн Солонгос улсын Сөүл хотод 15 дүүрэг одоо болон хороонд энэ одоо аюулгүй байдлыг хамгаалах арга хэмжээг бол хөтөлбөрийг хэрэгжүүлж эхэлж байгаа юм байна. Тэгэхээр ганцаараа байгаа хүмүүсийн хувьд бол илүү одоо амар амгалан шүүн бол 50 унтах боломжтой болж байна гэсэн үг. За тэгэхээр Солонгос хүмүүсийн хувьд бас энэ их тохиргол юм шиг санагдлаа л да. Өөрөөсөө ер нь тийм нийгмийн итвэх их сайтай гэх юм уу нэг сайн дураараа иймэрхүү зүйл хийхдээ солонгосчууд их сайн санагддаг. Тэгээ өмнө бас харж байхад одоо түүхүүд гэх юм уу солонгосчдын дээр үед бас хөл хорой тогтоогоод тийм хөл хоройны цагаар иргэд явахыг бол хоригддаг байсан. За тэр үед бол сайн дурын хүмүүс бас их энэ ажлыг сахиулдаг байсан гэж мэдээ харж байсан. За мөн үүнээс хойш гэх юм бол одоо мафтай бүр тийм одоо гэмпэ буюу бүлгэлэлтэд тэмцэхэд бол нэг хэсэг бас маш хэмжээний цагдаа нар шаардлагатай болсон. Мөн сайн дурын хүмүүс энэ тал дээр оролцож ажилладаг байсан гэж байгаа. Одоо яг тиймэрхүү том одоо цагдаа нарын хүч шаардсан хэрэгүүд гарахгүй ч гэсэн зүгээр аюулгүй урьдчилан сэргийлэх талаар иймэрхүү хүмүүс нэгтгэх гаргаад гудамаар явж байна гэдэг чинь ямар ч харахгүй гудамд хамгийн их хэрэг үлдэх магадaltaй байдаг. Тэгэхээр энэ тал дээр аюулгүй байдлыг хангаад өгнө гэдэг сайхан ажил гэж бодож байна. Гэтэ энэ хүмүүс нь бол яг нэг сайн дураараа гэдэг дээр бол яг тодорхой биш юм лээ. Тэн дээр бол бичиг байлаа. Зүгээр пуангон гэдэг маань пуан гэдэг хамгаалт гэсэн үг шүү дээ. Тэгэхээр хамгаалтын ажилчид л гэсэн үг. Гэтэ бүрдүүлж байгаа нь болохоор өмнө нь цагдаагийн ажилтан байсан, асуулт жуудагаар хичээлдэг байсан, таеквондогийн багш байсан ч гэдэг юм уу. Яг нөгөө бие хамгаалах урлагаар хичээлжсэн тамирчдыг бол яг энэ бага бүрдүүлэхэд төлөв анхаарсан юм байна л да. Тэгэхээр эдгээр хүмүүс маань тодорхой хэмжээний хөлс авч иж магадгүй. Тэр нь бол яг мэдэн дээр бичигдээгүй байсан. Тэгэхээр ямар тач ганцаараа амьдарч байгаа хүмүүсийн хувьд бол санаа зовох зүйлгүй болж байна л гэсэн. Гэхдээ яг одоо яг ямар хувц сонортой явж байгаа юм шүн ингээл гэрээ үдэн дээр бас ингээ хүмүүс иргэлээд байвал эсрэгээр өө энэ хоёр хүн чинь яах ч юм болоо гэж бас бодогдож магадгүй л дээ, тийм дээр үеийнх нь бол шинэ гартаа ингээд улаан юм зөөчдөг байсан. Одоо бол би сая төсөөлөхдөө илүү их тийм холбоо станц ч юм уу тийм ямар нэгэн зүйл болоход мэдэгдэх илүү амар түргэн болсон болов уу гэж бодож байна. Дээр нь тухайн одоо хот харьяа дүүргээс тодорхой хэмжээний урамшуул авч ивэл бас илүү сайн л доктортой удаан хугацаанд явна. Манайд бас гэр орол ч юм уу тийм зарим нэг тийм харанхуу одоо хүмүүс багтай газар эмхтэн хүн байтгаа эрэгтэн хүн явахад хүртэл эвгүй тийм газар байдаг шүү дээ. Тэгэхээр тийм газрууд ингэж эргүүл гаргаад цалинжуулж байвал тийм бас боломж нь байвал тийм төсөв нь байвал тэгээд Гэтэ яг төсөөлж байгаас илүү солонгос ч харанхуу нарийнхан жижигэн гудамж ихтэй шүү дээ. Юу л амьдарч яхад чинь тэгэл мэдээж яг ганнаамч гэдэг юм уу алдартай тийм том хамгаалалт сайтай газар бол амьдрах боломж байхгүй шүү дээ. Маш үнэтэй учраас тэгэл яг нөгөө ингийн жижигэн байранд амьдрахаар чинь зарим газар нэлээ харанхуу тэг гудамжууд нь ер нь ингээд ийм жижигэн тэгээ дээрээс ингээд наалтцсан гэх юм уу тиймэрхүү барилгууд их байдаг шүү дээ. Тэг ингээд нэг юмний завсар орохоор гэрэлгүй болол яг нөгөө кинон дээр гардаг шиг тийм гудамжууд зөндөө байдаг. Тэгэхээр тэргээр ер нь бол нэлээ хамгаалалт тэг одоо гарч байгаа л гэсэн үг. Тэг Монгол тавнд ойрхон Шиндаанд өргөт бас яг тийм одоо нэлийн тойруу гэх юм уу гудмууд байгаад байдаг гэсэн. Тэн дээр болохоор тухайн үед камер тавиад мөн аваарын тийм дарддаг товчлуур тиймэрхүү байдлаар бас одоо хүн зогсоох боломжгүй ч гэсэн өөр арга хэмжээнүүд бол авч ясныг бас санаж байна. За өөрчлөлт нь чамаах ямар мэдээлэл болсон байна? За миний мэдээллийн хувьд гэх юм бол энэ мэдээг бас хараад ерөөхдөө за энэ мэдээ хотлоо байгаасаа л гэж бодож байгаа л да. Ягаад гэвэл бид нэр одоо коронавигийн ард гарлаа одоо тий сайхан боллоо гэдээ ярьж байгаа. Гэхдээ энэ мэдээллийн хувьд болохоор 10-аас 14 хоногийн дараа дараагийн бас одоо хувьсалд орсон вирусны одоо ийм тархах магадлал байна гэсэн ийм
зүйл мэдээллийг бол хүргэж байгаа. Энэ нь болохоор одоо хэрвээ яг ингээд харах юм бол нэг өдөрт тархаж байгаа тоон бүр сая хүртэлх байх. Сая бол 600 мянгаас арай дээшээ гарч амжаагүй байх тийм. Тэгэхээр сая хүртэл давахч. Тэгээд нас барах хүндрэх өвчтний тоон 2000-аас давах гэдэг ийм бас тооцоолол гарч байгаа юм байна л да. Тэгэхээр энэ вирусын хувьд гэх юм бол одоо миний ойлгосноор бол омикрон вирус ч өөрөө бол нэг BA төрлийн ингээл тэнгуут яг нэг гэр бүл шиг хэлж байгаа юм л да. Дахиад нэг юм хоёр төрлийн хоорондоо эвцэлтэй тэр дундаас нь шинэ зүйл вирус гарч ирэх магадлал гээд энэ бас Англид бол бүртгэгдсэн за бас зарим газрууд бүртгэгдсэн тэгээ дээр нь халдварлах чадрууд илүү сайтай гэсэн ийм одоо зүйлүүд бол байгаа юм байна. Тэгэхээр хэрвээ ингээд бас тархаад эхлэх юм бол 11 сар за 12 сар ирэх жил гэдэг иймэрхүү байдлаар бол тэр оргил үе нь бол гарах магадaltaй гэдэг зүйлийг болохоор за энэ профессор судлаачид ийм хүмүүс бол анхааруулж одоо бас хэлж байгаа юм байна л да. Тэгэхээр нэг сайхан мэдээ бол нөлөө бас ямар ах бол одоо юу өмнөхөөс бол арай өөр байх уу? Яг бол тийм бичсэн байсан. Тий одоо жишээ нь халуурах ханаад ч гэдэг юм ингээд янз бүрийн шинж тэмдгүүд бол байгаа. Гэхдээ яг иймэрхүү зүгээр одоо хувьссан ийм вирусууд бол нэлээд бол гарсан л юм байна л да. Зарим нь болохоор төдийлөн гэж өргөн тарахгүй алга болоод байгаа бол яг энэ ундаас арай тийм хурдан тарах магадaltaй өшөөд тийм хүмүүс аюултай байх магадaltaй гэсэн энэ зүйлүүдийг л хүмүүс л онцолж хэлж байгаа. Тэгээд үүнтэй холбоотойгоор вакцины 4-р тун одоо жишээ нь удаачралтай байсан бол энийг нэмэгдүүлэх шаардлагатай гэдэг. За коронавигийн эсрэг эм гарч байгаа гэсэн энэ эмнүүдийг бас илүү сайн тий бэлтгэлтэй байх одоо өмнөгшгөө дахиж алдахгүй байх гэдэг иймэрхүү зүйлүүдийг бол мөн давхар анхаарах ёстой гэж бол энэ дээр хэлж байна. Тэг яг нөгөө юу нь болохоор солонгох ёстой шүү дээ тий 2-7 хоногс хэдэн 7 хоногийн хооронд 10-аас 14 хоногийн дараа гэдэг нь тий солонгосдохыг бол хэлж байгаа. Гэхдээ энэ бол англи ч гэдэг юм уу бусад улсуудад мөн одоо бүртгэгдсэн ийм вирус байгаа. Хэдүүл одоо энэ давааг хэд давах юм бол тоо? Ковидо давах юм байна. Омикрон бас байгаад байна шүү дээ тийм. Энэ болохоор XA гэдэг юм нэртэй байлаа. Нэрнүүд нь ч гэсэн бас янз бүр л байгаа тийм. Би одоо тэгээд мэдгүй би яг хүмүүсийн хувьд ч гэсэндээ ер нь л ингээл ковид дууслаа гэсэн байр суурьтай байгаа болов гэж бодсон шүү дээ. Манай Монгол ч гэсэндээ маска авсан хүмүүсэнд одоо автобусан суух юм бол маск хүмүүс бас нэлээд олон харагддаг болсон. Гудамжинд ч гэсэн маск өгдөг болсон байгаа л биш шүү дээ тийм. Солонгосчууд ч гэсэндээ 5 сараас ер нь бол маска тайлнаа гэл иймэрхүү яриа гараад байгаа. Тэгэхээр одоо цаг хугацаа л харуулах байх та тийм. 2-7 хоногийн дараа юу болох нь гайгүй байх нь гэд. Тийм ямар ч байсан тэгээд нэг 10-11 сард тэгээд иймэрхүү байдлаар дахиад бас битээ гарчхаасаа л гэж дахиад тэр нь бас ирчиг аваад тийм ингээд харахгүй байх талаас нь л одоо найдаж байна да. Тэг солонгос явах гэсэн биш ерөөсөө болохгүй байдаг шүү дээ. За хоёлаа өргөжлөл нэвтрүүлгийн хамтран ажлыг танилцуулах уу? За нэвтрүүлгийн хамтран ажлагчаар Хадад вилла дуусваршгүй баяр баясгалыг яг одоо мэдэр Хадад вилла төсөл хамтран ажиллаж байна. За гадаад монголчууд маань бас байр за тэр дундаа бас хаус их сонирхож байгаа. Тэгээ яг нөгөө Монголд ирлээхэд бас байранд амьдрахаар өвөл утаатай тий тэгээ 100 бас яалтчгүй байлд цуслан хэрэг болоод байдаг штэ. Тэгэхээр энэ үүднээс бол хотоос 18 км-ийн зайтай за цуслангийн бүсэд буюу Бэлгэд хадтын хөндөд байрлаж байгаа таун хаус хороол байгаа. За тэгээд давуу тал нь мэдээж сайхан цэвэр агаарт за тэгээд доторх зохион байгуулалт нь бас их гоё хоёр давхар цонх нь бол аюугаас харуулхан. Тэгээ магадгүй та бүхэн сонирч байгаа бол бас Facebook хуудас руу ороод бичлэгүүдийг үзэх боломжтой. Би бас хэд хэдэн бичлэгүүдийг үзсэн. За тэгээд яг давуу тал нь надад их таалагдсан саяны хэлсэн тэр нөгөө саруулхан гэдэг байгаа шүү дээ. Бид нар чи яалтчгүй ингээ гадаад амьдрахаар л аюу сайн мэдэрдэм билээ гэл нүүрэн дээр цонх тулаал ханан тулаал нэг хоёр алхаал ирэхээ за ёо яаж хийж байгаа нэг том арай тэ нэг ядаж нэг 4-5 алхач нэг том байранд орхосон гэж бодогдож байгаа юм чинь. Тэгэхээр Монголдо эргэж ирэхлээр ч гэсэндээ гоё саруулхан байранд амьдрах юм бол аюу гоё давуу талтай байх болов гэж бодож байна. За тэгээд хүүхдийн тоглоомын талбай ч гэсэндээ ямар нэгэн машин орохгүйгээр шууд хоёр талтай хаалгатай урдаасаа ч орч болно, ардаасаа ч ороод гарчих боломжтой. Тэг хүүхдүүд нь шууд хойдлогоо хаалгаар гараад тоглоомын талбай руу ороод тоглох юм бэл. Тэгэхээр Хадад виллагийн хувьд гэх юм бол бас 1 2 3 4-р гэдэг ийм төслүүд бол хийгдсэн байна. Тэгээ энэ дотроос гэх юм бол Хадад 2, Хадад 4 нь болохоор шинээр захиалга авч байгаа төсөл юм байна. Тэгээд Хадад вилла 1-ийн хувьд бол чинь ийм single house бол гэнэ. Энэ нь болохоор тэрбум төгрөгийн үнэтэй. Тэгээ одоо бол бүгдээрээ зарагдсан байгаа юм байна. Тэгэхээр энэ Хадад вилла 2 төслийн хувьд гэх юм бол давуу тал 350 сая төгрөг. Энэ нь болохоор хотын төвд нэг 3 өрөө байр авах юм үнээр хаусанд амьдрах бол боломжийг олгож байгаа. Энэ 4 улирлын хаус Канадаас технологиг ашиглаж байгаа. За тэгэд миний бас энэ бичлэгүүдийг харж байгаад давуу зүйл юм байна гэж анзаарсан зүйл болохоор ер нь хүмүүс чинь ингээд хашаа байшинд амьдралаа гэдэг тэрийг яг тогтжуулах хүмүүс байна. Нэг их зайгаа ашигладаг хүмүүс бас байгаад байдаг тийм. Тэр энэ Хадад виллагийн төслийн хувьд гэх юм бол гаднаа ямар нэгэн
байрнууд хоорондоо юм хашаа байхгүй. Нийтдээ ингэж том талбайг бөөндөө ашиглах боломжтой. Тэр чинь гэхээр одоо хүүхдийн тоглоомын талбай бусад ингээд өөрийнхөө амарт суух, салхилах бүхэл зүйлүүдийг оруулаад ирчихэж байгаа. Тэгэхээр хүмүүсийн ашиглах боломжтой энэ ашигтай талбай нь маш их болоод ирж байгаа юм байл л дээ. Мөн мэдээж одоо түрүү хэлсэн хотын төвөөс одоо баг зэрэг зайтай эрүүл агаарт байгаа шүү дээ. Тэгэхээр энд болохоор уул руу гарах, аялах, за энд бас алхалт хийх гээд ийм олон төрлийн давуу талууд боломжийг бол олгож байгаа. Тэгэхээр энэ нүнгүрээ бол илүү давуу юм байна гэж надад бас санагдсан. Тэгээ хөршүүд нь хоорондоос найзлах гэсэн шүү дээ. Дундаа бас клубуд байгуулсан хамтдаа ууланд алхах нь ер нь бол нэлээ дотн тэг хөршүүдтэйгээ бас минь тусаа мэдлэлцдэг. Одоо бол ер нь нэг тийм шүү дээ. Хаалга хагаал яана харчгүй даа гэхлэг оргоо. Нэг тийм манай яг гэрийн хажуу талын хаалганы ихч бүр намаа ингээл хогоо асах гал гаргууд хаалгаа бүр саваал хаад шээ. Тэгэхээр бас хамаатан сад гэнэ хөршүүдтэй бас их дотн байх боломжийг олгож байгаа гэсэн үг. За холбогд утасны дугаар нь 77 13 33 55 77 13 33 55. Нэвтрүүлгийн хамтран ажиллажаар дуусчихгүй баяр баясгалыг яг одоо мэдэр хадад вилла төсөл хамтран ажиллаж байна. За хоёлаа өргөжлүүлэн пост өргөх байгаа шүү дээ, тийм. За миний онцлог постны хувьд өнгөрөх 4 сарын 18-ны өдөр өнгөрөх чинь одоо энэ сарын шүү дээ. Энэ сарын 18-ны өдөр Солонгос улс ковидтой холбоотой журмуудаа нийтэд нь цуцалсан байгаа. Ер нь зогсоосон. Яг одоо үргэлжилж байгаа журам гэх юм бол иргэд бол маска зүүх хэрэгтэй гэдэг журмал хэрэгжиж байгаа. Тэрнээс биш бусад одоо кофе шоп тэдэн цагаас тэдэн цагийн хооронд ажиллана, шөнө эдэн цаг үед гарч болохгүй, иймэрхүү зүйлүүд одоо хаагдана шид юм аа, сургуульдаа явахдаа ийм цагийн хуваарийн дагав шид маш олон журмууд бол хэрэгжижсэн. Тэгэхээр эдгээр журмууд маань туцлагдсан байгаа. Тэгээ би өчигдөр ажлаа тараад гэрлүүгөө харж байгаа үедээ фэйсбүүкээр гэнэ утсаараа мэдээ харж байсан чи 4 сарын 18-ны орой солонгосчууд энэ ковидын журамд одоо цуцлагдаад иргэд хэвийн амьдралдаа авч байгаагаа нэг өсөндөө баг баярлсан гинэ. Тэгээ 4 сарын 18-ны орой баг шүнжэнгөө хүмүүс шоудсан юм байна л да. Тэгээ тэр зураг нь тавигдсан байсан. Тэгээ би энэ зургийг нь аваад MJL радио Солонгос пэйж хуудас дээр оруулсан байгаа. Тэгээд одоо бас зураг нь дэлгэцэн дээр харагдаж байгаа бох тийм. Тэгэхээр 4 сарын 18-ны орой бол ерөөсөө хүмүүс битүү ингээд сууцгаагаад орой болтлаа. Тэгэхээр орой нэг тэдэн цаг одоо жишээлбэл 12 цаг хүртэл ажиллана тэрнээс хойш ажиллахгүй гэдэг иймэрхүү журам тавьсан бол одоо хүссэн үедээ гадагшаа гарч болно. За тэгээ солонгосчуудын одоо хамгийн нийтлэг соёл бол нөгөө хэшиг буюу хамт олноороо эсвэл гэр бүлэрээ гадагшаа 7 хоногт нэгээс 2 удаа зарим нь баг 7 хоногийн 7 өдөр ч гараад шиг байдаг тийм. Гарч хоолнд ороод ингээд гэр бүлэрээ байх бол баг солонгосчуудын нэг соёлын нэг хэсэг шүү дээ тийм. Тэгэхээр энэ маань нэг хэсэг баг хаягдсан ковид гарснаас хойш тэгвэл одоо буцаад хүмүүс бөөнөрөө ингээл гараал хүснээрээ бол гарч ордог болж байгаа юм байна. Тийм зурган дээр харагдаж байгаа хоёр нь би бас видеонууд үзсэн чинь ярилцлага өгж байгаа дандаа халамцсан хүмүүс тэгэл ийм бай сайхан маа найзтайгаа уулзаагүй найзын төрсөдөр болж байгаа бид нэр одоо 12 өнгөрч байгаа ч гэсэн ингээд санаа зовхгүй тэмдэглэх боломжтой болж байна гээд ямар гол нь тэр хоолны газрууд ресторанууд тийм гаднаа сандлууд маш их тавьсан байгаа. Тэд нар болохоор дотроо ямар ч багтах боломжгүй болгоод бид нар чинь нэг бүр ингээд бусад замын голоор чинь нэг хүмүүс яваад бусад хэсэгт нь хоёр талд нь газрууд байрладаг шүү дээ. Тэгээ эндээс харахад бол ингээд битүү сандал тавьчихсан. Зүгээр нийтээрээ ингээд урт игнээ үсгээд ингээд сууж байгаа харагдсан. Тэр хоолны газрын хүмүүс л одоогоор бид нэр ямар нэгэн сурталчилгаа тараах ч юм уу манайх руу ирээрэй гэж ингэж хүмүүсийг уриалгах шаардлагагүйгээр хүмүүс их сайн ирж байна гэж бас ярьж байлаа. За сонсогч багийн манаас 18-нд шөнийн 4 цаг хүртэл байсан хүмүүс яваад байсан гэсэн сэтгэл бичсэн байна. 18-ныг бол өстой жинхэнэ бүтэн тэмдэглэсэн юм шиг лээ. Тийм. Тэгээд дээр нь такси олдохгүй юм бас маш их асуудал байгаа юм байл л дээ. Тэгээд 2 цаг баг хүлээлээ дуудаад ирэхгүй байна гэд дээр нь хүмүүс яаж харж байгаа нэхэр шөнийн автобуснууд бас явж байсан. Шөнийн автобусны жолооч нар бол ялцгүй хэрэгцээ их байна. Цаашдаа ч нэмэгдэх төлөвтэй. Тийм учраас автобусны тоогоо бас нэмэгт шаардлагатай гэдэг. Зарим залуучдын хувьд бол гэртээ угаасаа харж чадахгүй мэн өглөө бол байна гэж бодож байна гэдэг. Тэгээ 9 хүртэл ажиллана гэсэн тийм юутай газрууд байлаа. Тэр өглөөний 9 гэсэн үг шүү дээ тийм. Өмнө бол коронавигийн үед оройн 9 таагаад байдаг юм бол одоо өглөөний 9 хүртэл ажиллана гэж байна. Тэгээ Солонгост очиж үзээгүй сонсогч нар маань байх юм бол солонгосчуудаас яг шоудахтаа илчаа аяжаас хамчаас хаачаа гэдэг 4-5 үе шаттайгаар шоуддаг. Эхлээд наан сайхан хотоодоо дөргө хоолоо идэ дараа нь алкогол уугаа тэгээд хамгийн сүүлд нь л өглөө үүрээр нэг 4-5 цаг үед шүл идчихэдэг шүү дээ тийм. Тэгэхээр тэр баг боломжгүй байсан бол одоо яг жинхэнэ утгаараа 4-5 шатаар бол хүмүүс гарч явах шүү дээ. Тэгээ нэг тулгаж байгаа бас зурган дээр нэг бодит амьдрал харуулжлах шиг байл л да. Нэг хүн нь болохоор юм төмөр аяхтай сайда барьсан ундаа барьсан тийм. Яг нэг уудаг хүмүүс бүгдээрээ цог сууж байгааг бас энд илэрхийлж харуулахаар ийм зураг байна. Төхөөс өрөө сонсож байна. Манайхан тэмдэглэе л гэж байлаа 5 дахь өдөр болъё л гэсэн гинэ. Хамт ажиллаж байгаа солонгосчуудтайгаа энэ 5 дахь өдөр бол бут авах нь байна сонсогч. За Чимбах ямар пост бичсэн бэ? За миний постын хувьд солонгост амттан гэсэн ийм групп байна.
Үн дээр Чэс Холонго гэдэг хүн харуулсан байна. Пицца зарнаа хийхий гэсэн байна. Энэ захирал арай дэнтнэ эхлээд баярлаж иддэг байсан. Сүүлдээ айж иддэг болохны пиццач монгол хүний хоол биш юм уу? Хөөрхий дуртай баярлуулъя л гэж боддог байхдаа нодлон нэг буудлын эзэндээ гурил иддэг ээлжчихсэн чинь 80 кг гурил авчиж өгч шокруулж билээ. Инээлтэй хөвгөлтэй ч юм аа гэсэн байна. Тэгээд зурган дээр нь харах юм бол одоо пиццанууд хайрцаг ингээд давхарлаа тавьчихсан байгаа. Захирал нь одоо пиццаанд дуртай гэж хэдэн бүр энд бол 3-ыг бол жишээ нь аваад ирчихсэн байх ч гэдэг. Нэг хүн мэдээж нэг одоо махтаагаас нэг бяцлагтаагаас нэг идэл ингээд сүултээ энийг одоо яах вэ гэж бараг санаа зовжлох шиг байна энэ хүний хувьд. Хүүшээ. Манай маркетингийн мега битээр очиод мэдээ л да. Битээр чи өнөөдөр дахиад идэх үү, дахиад идмээр байна гэд баахан яриадсэн. Гэтэ ер нь бол солонгосчуудыг хараад хаад гэдэм л шүү дээ. Ажил хийж хаад их дайлдаг. Гэхдээ яг сүүл рүүгээ болждаг юм байлээ. Би чи Монголд байхдаа солонгос захирлуудтай газар ажиллаж байсан л та. Тэгээ анхны яг одоо Монгол компани нэг ажиллаж байхдаа бараг л сайн цаг болохоор хоол авчиг гэд сүүл рүүгээ бараг байнга авчиг гэжсэн. Сүүл рүү за одоо арай хэтэрнэ гэж бодсон юм. Тэгээ бид нар эсрэгээр гарч орё л да гэж гуугаад байдаг болсон байсан шүү дээ. Тэгэхээр бид бол энэ хүнийг хараад ажиллаа сайн хийж дээ. Одоо тэр хүн захирал нь ажлын их сайхан урагштай яваад байгаа учраас энэ хүнийг яаж эргээд баярлуулах уу гэх иймэрхүү байлаа. За пиццанд дуртайгаа сонсч байгаа. Пиццал одоо баахан авчираад байна. Эвтехнэр хэлэхдээ өөр нэг бол өөр хоол болгодог юм уу эсвэл амттай мах захч болгодог юм уу. Манай цуг ажиллаж байсан газар бол би тэгэхэд оюутан байхдаа очиж ажилладаг байсан цагаар тэгээд юуны галууны мах их авч өгдөг байсан. Яг махан дуртай гүн тэр ойр байгаа зүйл нь галууны мах байдаг. Тэгээд тийшээгээл ер нь байж байгаа л нэг 7 хоногтой эсвэл 14 хоногтой удлаа хэд 14 хоногтой мах идэгээл тааж бараг идсэн юм шүү. Тэгээд бол их авч явдаг байсан шүү дээ. Би болохоор тэр номын үйлдвэрт ажиллаж хахад байнга юм чихэр их авч өгдөг байсан. Би тэгээ нэг өглөө ажилдаа ирэхдээ юм жижигхэн чихэр уутлаад ирчдэг байсан л та. Тэгэл тэрийг ингээд ажил хийх дундуура идээд идэв гэсэн чинь намайг хараад чихэр нэг дуртай гэж бодсон шүү. Тэгээ сүүлдээ ингээд баахан чихэр бичээ, эрзэний чихэр авчиж өгдөг болсон. Тэгэл ажиллаа яаж байгаа дундуур нэг 15 минут болоо 20 минут завсралт юм аа. Тэгээ тэр үед чи би өстэй сайхан идэж өгч байгаа юм чи тэрнээс нь ч идэж, энээс нь ч амсаал. Тэгээ ер нь бол гоё штэ. Яг надад бол аюу таалагддаг штэ. Ингээл гамттай юмар дайлал. Тэгэл тэр үед ч бас ингээд юм ярилцаж жоохон суух боломжтой. Зарим ажлын үед бол баг юу ийм авч өгөхгүй штэ. Зүгээр чи баг ажиллаа хийгээл тэгэл явж хахад болоо гэд өдрийн хоол бол цаанаас нь өхгүй газар ч гэсэн ажиллаж үзчихсэн. Уг нь бол дийлэх нь хоол өгдөг штэ. Тэгээ нэг удаа нэг буудалд ажилласан чи бас яг хоол өгөхгүй байж таарад тэгээд хоолгүй өдөржингөө ажилласан чи оройн бүр ухаан алдангаа алдаад тэг гэртээ очиод найздаа Монгол 5-аас цовын загсан тэрийг өөр амир идчихсэн. За энд бас доорн сэтгэл дээр урнаа гэдэг хүн юу ч биш бүр та нар дуртай бидтэйгээ төрөл төрлөөс нэг хайрцаг зарим нь гомдоо зарим нь салааттай гадаад хоол өгч байсан. Бүгдийг нь идэж барахгүй. Хитэн найздаа заримыг нь тарааж өгөө, заримыг нь авч явж өдөр хоолн дээр идээд л дуусгасан. Дараа нь дахиад тэр газараа ажилласан чинь дахиад аваад явах гэсэн. Бас нэг ондоо газар ажиллаад бас гомон хайрцгаар нөгөөд бас дараа нь хүүхдийн хичээлгээ зөндөөл юм өгч байсан. Уулын их урамтай ч шагнуулаад л байгаа гэсэн байна. Тийм надад бас нэр юм нэг жижигхэн монгол хүн гэхэр нөө яалтчгүй мах гэж бодогддог юм шиг. Цааны газар ажилласан чинь чи мах идэж чадахгүй хэцүү л амьдарч байгаа бах та тийм ээ. Тэгээ нэг ууданд бас мах хийж өгч байсан санаад орчлаа. Манай ажлынх нь нэг юу яадаг байсан юм аа. Байж байгаа нэг жилийн нөгөө хамт олноороо тийм спорт өдрлөг хийдэг. Тэгээ тэн дээр юм бүтэн гахаа ингэж гал дээр шараад юу амар тэгээд яг нөгөө тэр чин хөлбөмбөг тоглоод за дундуур нь бас ингээд хоол унд арга хэмжээ гэж яваад тэгээ ууж идээд сүүлд нь та нар ингээд юмнуудаа аваад явгээд тэнгуүч нэг хүн баг ингээд хайрцаг ийм бүтэн ийм 20 шигтэй пимив тэгээд дээр нэмнүүд тавьчихсан махнасаа тавьчихсан. Тэгээд сүүлдээ 2 дахь жилдээ тэр өдрлөг болгоо найзуудтайгаа дуудаж байгаа юм чи тэгээд тэр олон юмнууд дуудчихж болох юм найзуудтайгаа хамаагүй. Бид нар нөгөө юуныхаа гисгсаа байранда угаасаа монголчуудаараа зангаараа амьдардаг. Тэгээд найзууд ирээд бидэртээ бас цуг хоноод ер нь гайгүй яг солонгос хүмүүсийн цуг байдгүй байсан л та. Тийм болохоор тэгээд тэр үед нь бол зөвхөн сайхан найзуудад айлах чи бас нэг баяр шиг болчихж байгаа ч. Тийм биш те. Тэг бүтэн гахаа гэдэг яаж шаарддаг гэсэн та тийм хүм дээр ингээ ирүүлээ. Шарах нь бол тэр хүмүүс мэрэгжлийн өнд дуудаж ирээд шараад тэг идэж байгаа. Айхлаш та гэдэг утаа ингээ шаардсан юм түргээл явж идэв. Тэгээд яг нэг хуваагаад идэж дуусаад ажлын үйл ажиллагаа дуусахаар яг тэндээс үлдсэнийг ингэж хуваагаад аваад явцгаа гэдэг. Тэгэж бас гоё үйлчлэг биш те. Заавал өргөжлөл нэвтрүүлгийн хамтран ашиг танилцуулъя. За тийм. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар ирээдүйн шигийг өнөөдөрт эгүүлэн систем сарвалцаа авсад компани хамтран ажиллаж байна. За Америк нэгдсэн улсад амжилттай ажиллаж байгаа Монгол технологийн компани
Өдөр дэмжицгээе. Монгол оюуныг дэлхийд гарах урайтай эгүүлэн системс хариуцлага тавьцад компани үүсгэн байгуулагдаад одоо 10 жил болж байгаа юм байна. Тэгээ одоо Америк болон Монгол, Малайз, Сингапур бас үйл ажиллагаагаа явуулж байгаа. За тэгээд Америк нэгдсэн улсын Delaware мужид бол харьяалалтай эгүүлэн системс компани 20% хувьцаагаа бол одоо гаргаж байгаа мэн л да. Компани 20% болох 250 мянган ширхэг хувьцааг санал болгон нэг ч хувьцааг нь $2.6 хөрөнгө оруулагчтай бол санал болгож байгаа юм байна. Тэгэхээр бид нар чинь яг нөгөө мөнгөө бол хүмүүс зарим хүмүүс чинь ер нь хувьцаа болгодог болсон байлаа шүү дээ. Хараад хахад зарим нь бол тэгэл биткойн ч гэдэг юм койн гэл ер нь нэлээд олон төрөл болсон. Жохон баг чинь тэгэл нэг хадгаламж данс гээл нэг тэгж ярьдаг байсан шүү дээ. Тэгэл 18 нас хүртэл нь хийнэ гэдэг. Тиймэрхүү зүйл их ярьдаг байсан бол одоо ерөөсөө тийм хадгаламж ихээс илүүтэйгээр хүмүүс бол хувьцаас худалдаж авдаг болсон байна. Тэгэхээр Монгол залуучуудаа дэмжиж бас хувьцаагаа худалдаж аваад 2 жилийн турш 10 ам долларын өөжийг жил бүр хүртэх боломжтой болж байгаа юм байна. Маа нэг найз өчнөдөр надтай ярьсан чинь хагасаа өдөр юм хөрөнгө оруулалтын уулзалт болно гэдэг Монголд бол хувьцааны чиглэлээр ажилладаг томоохон компаниуд бас оролцож байгаа юм байлаа. Тэгээд энэ бүртгүүлүүл их зүгээр юм байна гэдэг линк явуулахаар би эргүүлээд бас энэ эгүүлэн гэдэг Америкт байдаг энэ технологийн компани бас их зүгээр юм байна. Ялгаагүй хувьцаа гаргаад одоо ер нь 4 өдөр үлдсэн юм байна гэдэг. Энэ дээр 4 өдөр 4 цаг 17 минут гэдэг сайт дээр нь бол гарч илээ л дээ. Тэгээ хамгийн гол нь энэ компани өөрөө давуу тал гэх юм бол одоогийн үнэлгээгээр 3 сая 250 мянган ам доллараар үнэлэгдэж байгаа. Энэ бол яг хөндлөнгийн Stone Bridge гэдэг ийм компани үнэлсэн байгаа. Тэгээ энэнийхээ одоо тодорхой хэмжээний 20% буюу 1 сая 250 мянган ширхэг хувьцааг бол зах зээлд гаргаж борлуулах гэж байгаа. Тэр хүмүүс бол одоо нэг бүрийнх нь үнэ гэх юм бол 2.6 ам доллар гэж байгаа. Тэгэхээр оролцох боломжтой. Оролцохдоо энэ хөрөнгө оруулалт боломжууд гэхээр эртэж шуухаа гэдэг. Одоо энэ эртний хөрөнгө оруулах юм бол доотл нь $260, дээдл нь $26,000 хөрөнгө оруулагч болох. За мөн стратегийн түнш болох гэдэг. Энэ нь болохоор одоо эгүүлгийн гэр бүл нэгднэ гэж байгаа. За тэгээ нөгөө талаар нь болохоор Монгол залуучуудын технологийн компани учраас хандив бас байгаа. Монгол оюун ухааныг дэмжигч хүн бас хандивлах боломжтой гэж байгаа. Тэгэхээр мэдээж илүү одоо хувьцаанд нь хөрөнгө оруулаад өөрсдөө ашиг нь хүртээд тийм 10% ашиг гэрээ цаашдаа бол энэ ашиг нь бас өсөх магадaltaй байгаа. Дээр нь бол энэ хүмүүсээ Монгол хүмүүсээ бас дэмжиж гинэ гэдэг бол их том зүйл гэж бодож байна. Би нэг Америк нэгдсэн улсад байгаа компани шүү дээ. Тэгээ манай Монгол залуучууд яг энэ технологи талтай бол ингээд ажиллаад байгаа байхгүй. Тэгэхээр та хүмүүс хувьцаа сонирхож байгаа хүмүүс байх юм бол сонирхоод үзээрэй. Facebook хуудас нь эгүүлэн системс гэсэн Facebook хуудас байгаа. Холбоо хуудасны дугаар 88-2 10-88-2 10-10 гэсэн дугаар байна. За нэвтрүүлгийн хамтран ажиллаж ирээдүйн жишгийг өнөөдөрт эгүүлэн системс харилцаа авцад компани хамтран ажиллаж байна. За тэгэхээр хоёулаа үгээ тааж амжих уу? За 44 болсон ба ш тий. За үгээ ер нь тааж амжихгүй хаад 5 минут л байгаа юм ш. Хоёул тэгвэл бичлэг рүү орох уу? За тэгэхээр өнөөдрийн бичлэгний хувьд гэх юм бол одоо 4 сарын сүүл болж байна. Тэгэхээр хүмүүс мэдээж аялалд гарахын тулд нэг доод тал нийт орны өмнө төлөвлөх, захиалга өгөх иймэрхүү шаардлагууд бол гардаг байгаа. Тэгээд 5 сард бол аялж болохоор хамгийн одоо гоё, хамгийн тийм яг 5 сарын онцлог нь өөрөө юм байна л да. Хүүтэн биш, их халуун биш. Тэгээд ер нь ялангуяа 5 сарын аяллаа үед яг байгаль руу аялах юм бол илүү хүмүүс тохиромжтой байдаг. Халууц голууд 107 сард халуун үед яг алхах ч юм уу иймэрхүү аялал байх юм бол аялал гэхээсээ баг зүгээр хар болоовсон. Эсвэргээрээ тийм хэцүү бас иймэрхүү зүйлүүд байгаа. Тэгэхээр хамгийн одоо 5 сар тохиромжтой 5 аялал гэж байгаа. За эхний аялал нь болохоор Мирян Уянжи гэдэг ийм бас аяллаа одоо цогцлбор байгаа, хэсэг байгаа. Тэгээ энэ болохоор бүр дээр үед Шилагийн үеэсээ бас энэ одоо мод энэ үзэсгэлэнтэй байгаа энэ газрууд нь нэлээд алдартай байсан юм байлаа. Төгс өдөрч үлдчихсэн. За тэгээд тэр дээр үеийн бас зарим нэг одоо сууц, сүмхийд иймэрхүү зүйлүүд бол байгаа. Тэгэхээр энэ 5 сард энэ газар хэрвээ очих юм бол та яг тэр мод байгаа те бүр маш урт настай. Тэгэхээр энэ модныг яг сайхан дэлгэрээд байгаа энэ үеийг бас үзэх боломжтой гэж байгаа. Тэгээ ер нь бол ганцхан 5 сар гэхгүй энэ аялал руу бол 5-аас 7 сарын их хүртэл бол аялахад боломжтой гэж байгаа. Тэгэхээр яг зарим гэдэг юмнууд нь нэг зөвхөн 5 сар гэхгүй те энэ чинь нэг дулаан аятайхан байдал ингээд удаан үргэлжлэж байгаа газрууд байх юм бол 5 болон 6 7 сар гэдээ бас үргэлжлүүлээд аялах боломжтой. За дээр нь болохоор энд бас ойролцоо хот одоо үүсэх газрууд бас давхар их байдгийн байна л да. Түүхэн дурсгалтай газрууд за нэг 100 жилийн настай бас түнэл гэж хэлсэн. Би надад бол энэ их сонирхолтой санагдсан. Одоо энэ түнэлийг 100 жилийн өмнөөс гаргацсан байна гэдгийг бол ерөөсөө огт мэдээгүй байсан. Өшөө алхаж болохоор тиймэрхүү нэлээх хаяллын курс газрууд бэлтчихсэн байдаг юм байлээ. Зарим хэсэг рүү нь бол заавал алхахгүйгээр машинтай очоод тэгээ өндөрөөс бас юм үзэсгэлэнтэй байгалыг бол харах боломжтой. Тэр хадны хэсгээр бол яг аяллахын курс дээр алхах хэсгийг байгуулсан болохоор яг та ингээд юм огцом их хадны хажуугаар ингээд явхад тий
гүүрээр ингээд ямар ч асуудалгүй явчихна хүрхрээ бас харах боломжтой. Ийм бол ихний газар байна. За тэгэхээр дараачих нь болохоор Кённам Хавчон Хваммэ сан гэдэг маань уул хэлж байгаа ш. Хваммэ гэдэг уул байгаа. Далайн түвшнээс дээш 1113 метрт байгаа. За тэгээд 5 сард бол аялахад их тохиромжтой. 5 сарын дундуур болон сүүлээр аялахад тохиромжтой гэж байгаа. Тэгээд тод ягаан өнгийн замбах цэцэг битүү ургадаг юм байна л да. Тэгэхээр яг төсөөлөд үзэх юм бол ингээд уулан дээр битүү ягаан өнгийн цэцэгтэй. Тэгээд тэнд яг нар мандж явах болон жаргаж явах үед зураг авахлахаар тэгэл кино цаашаал болдог гэж тайлбарлаж байна. Би бол өөрөө очиж үзээгүй л дээ. За тэгээ уул руу бол давуу тал нь машинаар гарах боломжтой гэж байгаа. Яг огцон бас уулнууд байгаа, машин гарах боломжгүй уулнууд ч гэсэн ер нь бол байгаа. Солонгосч ер нь уул руу их гардаг улс шүү дээ хүмүүс нь. Тэгэхээр энэ уул руу бол машинтай гарах боломжтой байдаг юм байна. Тэгтээ нөө жүгжээ буюу одоо наадам фестивалийн үед бол машинтайгаа явах боломжгүй. Цаанаас нь яг ийм автобус гаргачихтай байна л да. Тэр автобусанд нь суугаад очиод үзэх боломжтой гэж. Тэгээ хамгийн гоё үе нь бол яг санал болгохдоо тэр нар мандахгүй. Өглөөгөр сайхан машинтай очичвол энд очиод ингээд зураг авах боломжтой. Тэгээд бидний хувьд бол яг надад тэгтээ нэг тийм айхтар том гэхээс илүүтэйгээр яг гадаад байх чинь тэгэл нэг юм сайхан тал нутагч үед юм хармаар санагддаг шүү дээ тийм үед бол очиход айгу зүгээр санагцсан. Тэгээ яг нэг байнга ингээл сөүлжүүд юм бусаанч үед юм хот суран газруудад байхаар чи ингээл нүүрэнд ингээл наалдаал байшин барилга харагдаад байдаг бол сайхан уулан дээр гараад замбаг цэцэг хараад зураг авах боломжтой юм байна. За дараагийнх нь болохоор чомбогт байдаг имшил өвжөн хуу гэдэг. Энэ нь болохоор ийм одоо манахаар бол би яг төсөөлж хэлэх юм бол нэг хар зүрхний хөхнөр гэдээ бас модтой юм дунд яг гол байгаас гардаг штеп. Яг тэрүүнэр хүү гэж бол төсөөлж хэлэхээр юм байлаа. Тэгээд голдоо юм арал шиг зүйлтэй тэр арал дээр нь очиж бас амрах боломжтой. Тэг хамгийн гол нь бас энэ 5 сарын аяллуудыг энэ хүн одоо танилцуулж байгаа нь өөрөө 20 жилийн аяллаа чиглэлээр ажилласан туршлагатай хүн юм байлаа. Тэгээд миний хувьд бол энийг танилцуулж байгаа болохоор ингээд бүх одоо амьдралын туршлагыг үлдэхээр хамгийн тийм бас одоо гоц гойд аялал бүх насанд орсон тийм сэтгэл үлдээхэр аялал гэж хэлж байсан. Нэрэл энэ газруудыг харахад ялангуяа бас ялгаагүй өглөө нар мандахгүйгээр гэж хэлж байгаа. Яг зураг авах юм бол маш гоё үлгэрийн юм шиг гарагдана. Тэгээ энэ хүн өөрөө бас офисынхаа хувьд л энэ санал болгож байгаа газрын зургийг үлгчихсэн байдаг юм байна л да. Хүмүүс орж ирээд энэ зурсан зураг үздэй бодит байдал дээр юм байдгүй үздэй гэдэг их асуудаг гинэ. Тэгээд энэ бол үнэхээр энэ чигээрээ бол байж байгаа гэдэг. Цаг маань их хэцүү. За энэ хүртэл өргөч. Бич бүр таныг ганцаа ямар гоё ярьж байна гэж бодлоо. За үлдсэн хэдийн тэгээд тэгж байгаа л. Ер нь бол та бүхэн 5 сард бас аялж болох газруудыг хайгаад үзэх юм бол энэ дээр бол гараад ирж ялээ тийм. Сонсогч Баяр BNB маань 5 сар Чежу явал ямар вэ гэсэн байна. Би сая Google дээрээ сайж үзлээ л дээ. Ер нь Чежу руу хэдэн сард явал зүгээр вэ гэсэн чинь 4 сарын сүүл болон 5 сарын ихээр аялал хамгийн гоё гэсэн байна. Тэгэхээр аялаж удаж бол 5 сар бас зүгээр гэж шүү. Тэгээ 5 сар 10 сар бол яг тохиромжтой юм байлээ. За тэгэхээр нэвтрүүлэг майндрууд өндөрлж байна. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар ирээдүйн жишээг өнөөдөр тэгүүлэн систем царилттай цод компани болон дуусшгүй баяр баяслыг яг одоо мэдэр хатад вила төсөл хамтран ажиллалаа. Ингээд бид гуравтаа хамтасан сонсогч нартай маш их баярлалаа. Маргааш өдрийн дэлхийн монголчууд нэвтрүүлгээр иргэн уулзлаа. Түр баяртай. За түр баяртай. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Ирээдүйн жишгийг өнөөдөрт Evolution Systems Америк нэгдсэн улс дахь Монгол технологийн компанийн хувьцаа эзэмшигч болоорой. Та хөрөнгө оруулсаар жил бүр 13% долларын өгөөж хүртээрэй. Evolution.com. Яг одоо Монгол улсын нийслэл Улаанбаатар хотод 19 цаг. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч дуусшгүй баяр баясгалыг яг одоо мэдэр. Гадад вилла төсөл 7713 33 55. Та Цобо хаус Facebook пэйж рүү зочлаад үзээрэй. Яг одоо Монгол улсын нийслэл Улаанбаатар хотод 19 цаг 15 минут болж байна. Харин Солонгос улсын нийслэл Сөүл хотод 20 цаг 15 минут болж байна. Солонгос дахь монголчуудад зориулсан хэрэгцээт мэдээллүүд, өдрийн онцлог пост, сонирхолтой бичлэгүүд гээд Солонгос дахь монголчуудад зориулсан шууд эфир танд хүрч байна.